За 2015 оны 5 дугаар сарын 17-нд бүгд найрамдахын төгөлсөн ерөнхий сайд Эрхэмсэг ноён Нарендра Модиг Монгол улсын ерөнхийлөгчийн урилгаар хүрэлцэн ирж албан ёсны альчиллаа. Монголын мархшны дугаан тэгшлэн хийдээр эхлүүлсэн билээ. Энэ үе тус хийдийн тэргүүн хамблан миний би ерөнхий сайд Эрхэмсэг ноён Нарендра Модиг хүлээн авч Монголын тэгхийн 2000 гаруй жилийн түүхт шашин соёлын харилцаа Монголын мархшны тугаан тэгшлэн хийдийн түүх бурхны шашны дахин дэлгэрэлт 2-ын шашин соёлын өнөөгийн харилцаа болон өндөргийн зан ур зэрэг үүсгэсэн бацгаан цогцны нүгний талаар танилцуулга хийж сонирхсан асуултанд хариулж байсан. Тэдгээр асуудлуудын дундаас бацгаан цогцны нүгэнд бурхан багшийн шүтэн дүрийг бурхан багшийн өлгийн нутаг болох энтхгээс залах хүсэлтэд тавихад Эрхэмсэг ноён ерөнхий сайд баяртай хүлээн авч танай шинэ дугаан зориулж бурхан багшийн шүтэн дүрийг энтхгийн засгийн газар болон ард түмний өмнөөс бүтээл гэж билэглэх болно хэмээн айлдсан билээ. Эрхэмсэг ноён Нарендра Модигийн амласны дагуу 2018 оны 8 дугаар сарын сүүлээр энтхгийн соёлын харилцааны зөвлөлийн дарга хатагтай Ирива Гангуладаас Монголд айлчлахдаа алдартай өрөм баримж Анил Сутарыг авцарч манай хийдийн номын санд залаатай байдаг өндөргийн мотрын хийцийн бурхан багшийн заврыг авч тэр тэг завраар гол шүтээний бүтээсэн болно. Ил шүтээний нийт өндөр нь 5 метр 10 см болсон бөгөөд хоёр шавийнхын тэг заврыг манай шашны дээд сургуулийн урлагийн ангийн багш нар өндөргийн хийцэн дагуу гаргаж өгч уг өрөм баримжтад өгч явуулсан юм. Ингээд энтхгийн ноёдаадах цотгуурын үйлдвэрт цотгож эхэлсэн бөгөөд миний би 2 чудаа цотгуурын явцтай танилцахад заавар зөвлөгөө өгчээсэн болно. Хамгийн гол нь эдгээр шүтэнүүдийг энтхгийн хамгийн алдартай уран баримлж Арам Сутар болон түүний хүү Анил Сутар нараар тусгайлан хийлгэсэн Эрхэмсэг ноён ерөнхий сайд Нарендра Моди их өндөр ач холбогдол өгч байсан тод илэрлэл болж байсан юм а. Үүнийг бүтээд дуусгаад 2019 оны 4-р сарын ихээр агаараар Монгол руу шууд илгээснийг энтхийн элчин сайдын яамтай хариуцлагатай албаны хүмүүс зах зурмын дагуу хүлээн аваад 4-р сарын 10-нд бидэнд хүлээлгэн өгсөн юм. Ингээд манай лам хувиргууд бурхан багш болоод хоёр шавын шүтэн дүрийг бацгаан цогцны дугныхаа хоомрт гол шүтэнээр залан сүншиглээд 2019 оны 6-р сарын 20-ноос 23-ны хооронд зохион байгуулагдсан Азийн буддистүүдийн инх тавны баг хурлын өмнө мэлмиг нээж 10-наа өргөж байсан. Харин Монгол улсын ерөнхийлөгч Батболгыг бүгд найрамдахын төхөө улсад хэлсэн төрийн ажилдын үеэр буюу 2019 оны 9-р сарын 20-нд 2 оны төрийн тэргүүнүүд болон миний бие хамтран бурхан багш болон хоёр шавь бацгаан цогцны дугуун заасан албан ёсны нээлтийг Шинэ Дели хотод ерөнхий сайдын өрөөнөөс шууд нэвтрүүлгийг ашиглан хийж билээ. Тэр цагаас өнөөг хүртэл бурхан багш маань 2000 гаруй жилийн шашин соёлын харьцааны хамгийн чухал бэлэг тэмдэг мөн орчин цагт 2 орны ард түмний найрамдал олон талт хамтын ажиллагааны мөнхийн илэрхийл болон шүтгэцсээр байна. Энэхүү бурхан багш болон хоёр шавын шүтэн дүрийг бүтээн залж өгсөн ерөнхий сайд Эрхэмсэг ноён Нарендра Моди болон түүний засгийн газар ард түмэнд нийт монголчуудынхаа өмнөөс чин сэтгэлээсээ талархсуудаг билээ. Түүнчлэн холбогдох бүх тусал зааг өдөөлсөн Монгол энтхгийн элчин сайдууд болон тэдгэрийн ажлын хамт олон гүн талархлаа илэрхийлье. Өмнө сайн Монголын байх болтугай.